Миний утасны цэнэг дуусчлаа. Чи утсаараа нэг яриулчих. Тэг тэг. За. Баярлалаа. Миний утсаар. Байна уу? Өө. Би яг нөгөө газараас гараад ирчихлээ. Аха. Тий. Одоо ингэсгээд дуусах байх аа. Замаараа дэлгүүр ороод юу авах юм? Зүгээр зүгээр ярьж ярьж. Ок. Зохиоч. Болчлоо. Маргааш яаж ч урьдчилгаагүй тэгээд гэрээ контракт хийчих. Түүх утсыг одоо дээр хвчэр гэсэн. Чиний утас яа дээш. Аваад зугтаачихсан. Тоглоод. Үгүй харин хийш аваад зугтаачихсан. Өглөө 10 цагт урьдчилгааг бэлэн. Одоо яри. Үгүй би харин чамайг хүлээгээд энд уцаас ордоо сууж байсан байхгүй. Тэр чинь гурван залуу гарч ирсэн. Нэг нь араас боогоод, нэг нь гарнаас мултатаад аваад зугтаачихсан байхгүй. Би араас нь хөөгөөд нэмэр байхгүй. Жүжиглээд байгаа яа. Үгүй нээрээ чи өөр үз байхгүй. Утас яасан бэ? Харин аваад зугтаачихсан. Би сая араас нь хөөсөн гэдэг чинь. Юу гэж юм чи наа чи iPhone 7 Plus шүү дээ. Тэр яраа би наа чи сая үхэж чинь хөөе. Тариад сүнсэн ааш юм уу? Үгүй сая анзаарах шууд миний араас боогдсон юм чи. Тэгээд цагдаа магдаа дуудалтай. Цагдаа нэмэргүй шүү дээ. Энэ камер шүү дээ. Энэ камер ажиллахгүй хаа. Юу буцаад байгаа шүлэхгүй. Ээ чи. Энэ охиныг зүгээр яаж хийж байгаа хайж олж байгаа бүр шоронгийн тав хадаас болгоно. Ямар зөв юм амьсгаа. Та тэр ямар амар сэжийн худалч юм бэ? Залуу малуу гэж хүүхэн л шүү дээ. Үгүй. Харахад аягүй тийм дажгүй цэвэрхэн охин байсан байхгүй юу? Би яаж хулгайч юм мэдгийг. Гаднаас ямар ч тэгж харагдахгүй. Юу яриад байгаа юм чи? Хүнд ер нь танихгүй хүнд өөрийнхөө утсыг өгөх үү? Ер нь аа? Миний утас болохоор та ингэж байгаа шүү дээ. Үгүй намайг харин таниад байсан юм аа. Тэр нь ямар хамаатай? Чи наа чинь зүгээр нь утас бол хамаалах. Наа чинь iPhone 7 Plus шүү дээ. Шинийг авч өгөөч гэж наад нөр барьж байгаа утас. Үгүй үгүй би өөр ажилтай шүү дээ. Амар ажилтай байгаа. Ээ та ийм байхгүй. Ийм байхгүй гэж үү? Та ийм байхгүй. Мэдчил байгаа шүү дээ. Үгүй чи тэгвэл анхнаасаа яах гэж надад утсаа үлдээж орсон юм? Та өөрөө тоглоох юм гэсэн юм дээ. Битгичлүү юм. Хэн бэ? Ямар амар удтай. Хэнтэй байгаа? Ганцаараа л шүү дээ. Хүүхэн шүүхэнтэй байгаа юм уу? Байхгүй, байхгүй. Чи юу гэж вэ? Тийм ээ. Миний утас муц юу болж байна? Юм бодож байна уу? Аа, үгүй шүү дээ. Хүнтэй байгаа юм байна уу? Өөрөө өөртөө үйлчил. Цааш өрөө авъя. Жижиг ах. Утасгүй хэцүү байна. Өгнө штэ. Чад. Сүртийн. Хөш. Би чамд нэг юм үзүүлэх гээд байна. Энэ Facebook группийг хар даа. Аймаар сонин Facebook групп. Наа чи 9 шидийн зарна за юу. Хөлдөөсөн чон, доргоны шээс, хүний үс мүс юу ч хамаагүй зарна. Тэгээд би харин эндээс нэг юм олсараа. Их гоё. Энийг унш. Гоо сайхны бүтээгдэхүүнд хэрэглэх зорилгоор хөлдөөсөн үрийн шингэн байнга авна 100 г 500 доллар. За энэ худлаа шааж байгаа хүү. Үгүй нээрээ 500 доллар хөөе. Би ярьж үзсэн үнэн. За юу гэж тэ тэгвэл бүгдээрээ саагаал зарна шүү дээ. Саагаал зараал, саагаал зараал аа. Баахан сайлчин эрчүүд. <laughs> Саагаал зараад байна цаан чи хүмүүс. Мөнгө олоод байна. Гүү илүүт. Тэгвэл манусаас бараг сард бол нэг барин шил хангалттай гарна шүү. 100 г гэдэг чинь тийм амархан биш хөөе. Сард арай ч үгүй 100 г болж байна. Энэ хэзээ авсан кола юм? Өнөө өглөө авсан. Юу болонгор болчих вэ? Чи дотор нь юу хийсэн? Мөс. Манайд мөс байхгүй шүү. Хөөе чи миний хөлдөөс юу? Ууцсан юм шүү дээ. Аа? Яаж байгаа? Хөөе чи бүр гурыг уусан юм уу? Тоцгоо уулгах сайхан байна. Аа хэн чамайг ууг гэсэн би ямар уулгасан юм уу? Нөгөө өрөө хоёр дахин нэмж өгөө зөө. За буцаад гараа чи. Чи харин миний сарын хөдөлмөрийг уугаад дууссан байна. Ингээд дүр цайраа. Юу үр мөр цайраа ба. Оо яа! Оо яаж байгаа юм уу? Яа чи? Оо. Оо энэ хөхөчлөө. Би орой тоглолтой шүү дээ. Тэгээ яа чи үрийн шингэнээр маастай байхгүй. Ах мах чи хамаа авах шүү писта. Буцаадаа ч юм уу? Ямар тэр муу новш вэ чи? Өө би орой тоглолтой. Зээл манайхаас юу? Маа. Өрөө авч танайхад зайлан зөө. Юм устаа. За ална шүү. За тэгвэл би чамайг цагдаа дуудана за юу. Яадаг юм уу? Энэ тэр Дууд харын харин. Оо байна уу? Цагдаа юу? Дуудлага өгсөн. За амрыг. За амрыг. Дуудлага. Сайхан. За юу болсон? Нэг сайхан. Гэртээ байж чи энийг юм гаднаас орж ирээд наа шууд наа зодж модоод нүд ам улаалгаа тараа. Та яагаад бусдын амгалан тайван байдал алдагдуулж хүн зод танхаараад байна? Ах ингэсэн байхгүй. Энэ хүн ихээр намайг доромжилсан зөө. Бүр байж болшгүй доромжилсан. Би өөр охирчоод байгаа байхгүй. Та энэ хүнийг яаж доромжилсан? Энэ чинь юу юуг орж ирээд намайг зодоод унахаар би чинь бас уурандаа янз бүрийн юм хэлсэн л байхгүй юу? За энэ хүнийг аваад гар. Бариад өгч юм уу те? Өө байж өө. Өө байж өө. Та нааш яваа. Харин ийм байхгүй наад чи. Яа яа. За хаа. Байж яхаа уцаа уцаа. Уцаа уцаа. Явж л за. Тийм те. Алнаа зөө. Маа энэ гуц нараа. Хөөе. Хаашаа. Хаашаа. За. Энэ нөхөр чинь хэн билээ? Цогт хоёр. Цогт хоёр. За Цогт хоёр ингэсэн гэж. Найзыгаа зодсон. Дээрээс нь цагдаагийн албан хаагч руу дайрч доромжилсан. Яаж доромжилсан юм бол? За тэр нь танд хамаагүй. За энэ өөрт юус илзүүлсэн ав даа. 1002 ширхэг 501 энэ бичиг баримтаа бүгдийг шалгаад. Маань ноцч. За та энэ дээр нь батлан дааж байна гэж хараа. За. За. За явж болно. Та ганцаар ирсэн юм. Тий. Юу н жижиг ах юм өөрөө ирээд нууцлал мууцлал гуйгаад нэг аятайхан тосч явах юм болоо гэж бодсон чи юу вэ? Та хоёрын хооронд яг юу болсныг эгч чинь сайн мэдэхгүй л байна л даа. Тэгэхдээ одоо Жижигэн ирж чадахгүй болсон. Яагаараа ирдэггүй миний хамаг ажлыг алчаа. Өлсөт юм ит. Юу болсон? Амиа хорлосон. Энэ нөгөө сайн найз нь бас дүү нь. Ойр дотныхан байт. Тэр бэрээс идсэн үү? Аа, нар нэг юм болж л юу яахал. Талигаач маань сайн хүн байсан. Тэгээд аавдаа ажилтай, ээждээ энэрэлтэй, найз нөхөддөө түшигтэй ийм хүн байсан. Тэгээ яг олон хүн янз янзаар л ярих л байх л даа. Зүгээр яг миний хувьд миний дүү бол би бол дүүгээ нэг л үгээр илэрхийлнэ. Энэ бол хайр. Тэ. Зүгээр цогтоо. Миний дүү ойр дотно байсан юм чинь юу талигаач тайгаа салах ёс хийсэн дээр байх тэ. Цогц нөө. Энэ жижиг гаач үгүй талигаач моргот юм хаана вэ? Үгүй өрөөнд байгаа. Оо өрөөнд байт юм уу? Тийм байж байгаа. Үгүй чамааг бараг хүлээгээл. Байж байгаа та зайлуул. Би харин бүр аймар сонин болоод. Харин тийм штэ. Одоо ороор. За. Жижиг ах. Аймар харамсалтай юм л даа. Та ингээд амиа бодоод амиа оруулж болохгүй шүү дээ. Одоо тэр утасны өрийг хэн өгөх юм бэ? А? Хэн төлөх юм? Зүгээр л тэр өдөр нэг зүгээр ярилцаад болчих юм дээр заавалчгүй цагдаа магдаа гээд та үс мэдж байгаа шүү дээ. Бүхэл бүтэн цоо шинэ утас. Тэгээд дээрээс нь та үрэн шиг нь уулгачихж байгаа. Тэгээд дээр нь цагдаа магдаа 3 хоног би махаа идлээ шүү дээ. Тэнд байгаа хүмүүст нь үрэн шингэнээ уулгасан гэхээс. Онигоо зүгээр шившиг хараал инээгээд байгаа юм чи. Та нэг ийм лалрын замтай бүр зүгээр болчих юм дээр. За яг. Гэхдээ хүссэн хүний араас бас муулж болж юм гэсэн. Одоо жижиг ах гоё хоёлаа гэрэлтэй гэрэлтэй юм яриад. Аа хоёлаа нөгөө нэг 40 мянгатын нэг хоёр охинтой шоудсан шүү дээ. Тэгж яах нэг охиных нь нөгөө нэг мөнгө нь алга болоод таныг цагдаад магдаад өгөөдсөн. Тэр чинь ах тэрийг дүү нь авчаад тэгээ таныг авчихсан гэж хэлсэн байхгүй. Тэгээ би цагдаа магдаа болно гэдгийг мэдэхгүй. Би бас нэг хоёулаа нэг санзаар нэг хэдэн охидтой шоудсан шүү дээ. Тэгэхэд би дээд давхартан дээр бөмбүлээ гэдэг охинтой нөгөөхөө бүр хүүлж хүүлж гарч ирэхэд буцаад дээшлээд буцаа ороход л та бүр тэрнтэй бүр аймар үнсэлцэж байна бүр. Яа. Тэг яг хоо тэгэл дүү нь яриад байвал угаасаа булгаанаад бол байгаа. Гэтэ одоо ингээд таныг явуулчих гэхээр бас арай харамсалтай байгаа байхгүй. Би бас гал тогоонд орчих тэр.. Тэгээд ахаа нөгөө шууд ингээд таныг зүгээр олдохоор жоохон дүүн монжуулах гэдэг юм санагдаад байгаа байхгүй. Нэг л бурхан дээр очиж байгаа юм бол үр хүүхдүүдээ аваа явсан дээр хөө ах. Идүүлэх нь цааш. Та зүгээр амсчихгүй. Яа, бэлээ. Тэр новшгүй чи. Би чам сюрприз өгөх гэж чи. Ваа, пү. Цэцгээ! Цэцгээ!